эрүүл мэндийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн зүйлийг оруулж ирсэн Сарангар сайдад баяр хүргэе. COVID-19-тэй холбоотойгоор үнэхээр өнөөдөр манай одоо дэлхийн эрүүл мэндийн салбарт учирж байгаа хүнд проблемтай асуудлуудыг шийдвэрлэхэд салбарын шинжилэл тулгумдсан энэ асуудлаа одоо мөн отхон чуулганараа шийдвэрж авж байгаад нь бас одоо талархал илэрхийлье. За энэ одоо том хууль батлагдсанаар эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээг манай орны онцлог хүн амынхан байршил, суурьшил, эрүүл мэндийн эрэлт хэрэгцээнд нийцүүлэн хуульчилж өгснөөр их онцлогтой хууль болсон. За анхан шатны тусламж үйлчилгээг хуульчилж өгснөөр эрүүл мэндийн тусламж үйлчилгээний 30% үзүүлдэг өрхийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хуульчилж өгж байгаагаараа маш их онцлогтой хууль болж байгаа гэж одоо бид үзэж байгаа. За зөвхөн эмнэлэг талаасаа харж урд нь бол хуйлууд хийгдэжсэн. За энэ удаагийн хуйлаар бол иргэн гэрүүл аж ахуйн нэгжийн оролцоог хамруулж одоо хуйлчилж өгснөөр энэ удаагийн хууль бол чухал онцлогтой байлаа. За энэ хууль батлагдсанаар эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээний чадах хүртээмжийг өргөжүүлэх салбар тундын хамтын ажиллагааг бэхжүүлэх хууль зүйн үндэслэл нь бол бүрэн бүрэлдсэн гэж одоо ойлгож байгаа. За сум тосхны эрүүл мэндийн төв болон багийн эмчийн салбарт үзүүлж байгаа өрхийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ болон бусад амбулаторийн болон хэвтэн эмчлүүлэх тусламж үйлчилгээ, их барих, түргэн болон яаралтай тусламжийг хэвтүүлэн эмчлэх чиг үүрэг нь эрүүл мэндийн тухай хууль тусгагдаагүй байсныг оруулж өгсөн нь бол энэ удаагийн хуулийн их том онцлог байсан гэж ингэж бодож байгаа. За эмнэлгийн урт хугацааны тусламж үйлчилгээг авах асуудал бол монголчуудын дунд нэлээд тархамл болсон. Яагадгүй бол хавдартай, өвчлөлттэй хүмүүс олон байна. Зүр судасны өвчнөөр өвчлөдөг хүний тоо их олон байна. За энэ хүмүүст бол энэ үйлчилгээг үзүүлэхэд бас тодорхой яг хуульчлагдсан зүйл заалт бол байгаагүй. Өмнө нь бол зөвхөн хүн амийг өвдсөний дараа нэмчлэхэд одоо зориулагдаж энэ хууль үйлчлээд байсан бол одоо бол бас одоо эрүүл иргэдийг нэмэгдүүлэх зорилгоор урт удаан хугацаанд энэ нэмчилгээг бас явуулах зорилгоор энэ хууль бас гарч байгаагаараа их онцлогтой болоо. Өөрөөр хэлбэл энэ архаг өвчтөө асаргаа сувилгаа нийгмийн халамж шаардлагатай иргэдэд зөвхөн эмнэлэг тэмдэг үед нь одоо эмнэлгээс гарсны дараа нь эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх ийм одоо боломж бүрдэж байгаагаараа энэ хууль бас их онцлогтой байлаа. Тийм учраас эрүүл мэндийн яамныханд ажлын эсхийнхэнд нь за Сарангил сайда талархал илэрхийлээ. Энэ бол эрүүл мэндийн салбарт хийсэн маш том реформ шинжилгээний асуудал байж чадсан гэдгийг энд онцлон хэлхийг хүсэж байна. Баярлалаа. Загшуу дэмцэн дэмжээгүй гэж дуслаа.